А а а Ба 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 банана. Би энийг гэхдээ ингэж ямар юм. Банана. Ингэж ямар гэж үгс үг. Үу. Ингэж ярмаар байна. Тэгвэл гоё ойрхон сонсогдсон шүү дээ. За за 1 2 3 Hi guys. Яа, сармас маань жоохон нөгөө том байгаа болохоор Одоо ингэж харж болно. Өвөж дараа энэгээ хийчих эхэлчихье за. Аа, дараа нэг чинь Бүдэ бэн дүүн. за одоо Хүмүүс ингэ нөгөө муухай амар муухай нэрхтээ сэтгэл цогцолцоод энэ төргээд муухай муухай коммент бичсэн. Зүгээр эн чинь бит хоёрын тоглоом шүү guys. За манайхан энэ бүгдийг ярьж эхлэхээс өмнө эдгээр зүйлсийг юун зориулагдсан бэ гэдэг бичлэгийг яг энэ дээр оруулчихъя. За 1 2 3 Hi guys. Дөрөв бэнэгчин. Бүдэ бэн дүүн. За манайхан бит хоёр одоо юу хийх гэж сууж ийнэ гэвэл ерөөсө өтөр түргэн бүгдээрээ mystery box задлах болно. А mystery ч гэж те. Тийм бит хоёр нь ойрд ингэж идэж уддаг бичлэгийг. Тэгээ би аниг одоо сюрприз тахж байгаа. Би ингэ TikTok shop-оос Солонгос маркетаас ингэ ингээ баахан олон снэкний юмнууд аваад тэгээ би ч бас юу авснаа мартцсан байна. Би юу байгааг нь л мэдэхгүй байгаа. Тэгээ ингээ бөөнөрөө сюрприз дэж ингээд аниг unbox хийж. Ямар ямар сүртэй том ярьдагтай юм лөө. Харин хөөх. Оо энэ хараа America's largest online Asian supermarket. Оо амар сүртэй нэр мэртэй юм За шүү за дээ. бүр. За яа хөө болгоомжтой хөө. Би өөрөөсөө бүлчүү гэдсээ. Та өнгөрсөн удаа ямар намайг гомдоосон шүү дээ. За хэрүүл яах вэ? Яаж байгаа ч идэж авах юм болохоор бүр ингээд За. байж л 50 байж л би үгүй шүү дээ. За за. Гэхдээ би өгөхгүй гэж хэлээ. Наа онгоцны чи өндөр бүр болохоо хэлсэн байлээ шүү идэж авах гэдэг ингээд юу яах штэ гэж. Харин болж. Доош нь тавьж байгаа дээш та гаргаж ирээ л да. Ингээ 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 там танил хаа. Ингээ там танил. Юу вэ дандаа болгож идэг болно юм уу? Энэ юу хүн зогчаалмар юу авсан юм бэ энэ? Spicy flavor hot pot vegetables. Хойло бараг шууд нэгээр идчихсэн юм шүү. Milk classic rice snack. Өнөөдөр гоё юм. Энэ гэхдээ юу юм? Болгож иддэг. Энийгээ зүгээр идээд мукбан хийвэл бараг зүгээр юм байна. Энэ арай guys. Steamed rice. Амар хүндэл юм байна. Йоо хүү ээ. Би ийм Энэ юу юм? Rice cake. Rice cake. Дан дан та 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 та. Ее, кюри энэ одоо юу юм бэ? Аа, дотроо нэг ийм юмтай ингээд яаж иддэг instant noodle юм бэ? Пүнтүүц юм шүү. Ингээд бодом уу? Амар гоё снэк байгаа, гоё амттай юм байгаа маа гэдсэн чинь энэ бичлэг одоо юу болж хувирв? Оо, энэ хараа, энэ бас юу биш вэ? Энэ токбоги биш ийм нэг пүнтүүц шиг нэг ийм амтлсан ийм юм байна. Юу гэн mystery box. Оо, энэ хараа. Steamed rice noodle noodle rolls sweet and spicy flavor. Sweet and spicy flavor. Яг адилхан. За тэсүү хайлаад юу ч л та. Дараа нь мукбанг л хийчихэл та. За тэгээ ингээд манайхан өнөөдрийн бичлэг энэ хүрээ дууслаа за. Энийг дараа идэ за. Одоо хоёул энийг энэ бичлэгнийхээ араас ингээд нэг өдөр олж байгаа тэднэрээ идэд ингээд бичлэг хий за. Ямар мунд ямар мундаг юм биш үү? Би ингээд ядаж энийг идэх үзчихэл та. Гүү хүсгүй юм би. Үзэл тоо. Энэ бүгд одоо тэгээ хийдүү. Снэк хийсэн шүү дээ. Хөө энэ бүгд одоо хийдүү. Хэдэн мөнгө бодлоо? Ай ай. За боо нар юу ч гэсэн энийг идэ. Эднэрээ идээд mukbang хийвлээрэ. Ой, на энэ ямар эвгүй. Чи ямар ямар муухай урлаггүй юм бэ? Хүй. Бүмбүг. Энийг үг нь эндээс нь ингээд хараа. Ингээд ингээд задалдаг юм байгаа хгүй юм. Ингээд Тэгсэн чи энийг ингээд ураа хийчлээ сая. Тэгээд энийгээ буцаагаад ингээд зийтлэг байгаа хгүй үг нь. Амар мундаг юм биш үү? Энэ чадлсан чадлсан ялгаа юу ялгаагүй л амшиг. Аа энэ чамд ялгааг харагдчихна тий. За бүр ийм тогоо могоо том тогоо могоотой гоё юм. Чи ятга өөрөө идэ. Амшиж үзье л та. Хэрэг алга. Milk in the mouth гэдэг шүү. Йой. За бүүнээрээ хамгийн амжилттай ганц ирсэн. Самчис not good үнэртлээ. Хэрвээ амар гоё байсан бол вау. Оо гоё үнэртэй юм шүү дээ. Йоо ёо. Аа үсэлтэй юм уу? Мэлээ би би зүгээр хазээ. Ингээд Хазыг хичээд ингээд үүрүүлээд тах юм. Энэ бол өстой хөгжилтэй юм байна. Уян өстой гоё юм байна. Нэг ялч идэх юм. Ингэчээ та. Дима гэхэр гурлаа. Мукбанг гэж л та. Тэгээ энэ өстой гоё юм байна guys. Ястаа ам дотор уусж байна. Аим гоё. хөгжилтэй юм байна. Тийм өрөмч юм шигтэй, өрөмтэй боорцож юм шигтэй. Нэрээ өстой гоё амттай юм байна. Арай их хөгжилтэй юм шүү дээ. Нэг 3 он төгссөн. Ее, амар хөгжилтэй юм байна. Би чинь бүр дотроос нь амар олон төрлийн гой гой чихэр снэкнүүд гарч ирээд л нэг нэгээр нь хамсч үзээд л ингэх юм болов гэсэн чи ерөөсөө нэг 1 2 3 4 5 6 7 том юм гараад ирлээ шүү дээ. Нөгөө аврах том байсан чинь. Бүр зарим нь би бүр амьдралаа үзэж хараагүй бүр юу гэдгийг ч мэдэхгүй юм байна. Энэ ихтэй та мэд. За за манайхан бай. Өстө мундаг юм биш үү? Шарандаа одоо гоё амттай гоё юм захиалмаар юм. За манайхаа нэг иймэрхүү юм болсон юм да. Амар гоё хайрцагтай идэх юм авлаа. Өстө нэрээ одоо бүгднгийн идээд амсаад үг юм үгүй гэсэн чинь идэж болдог ганцхан л юм байсан. Тэгээ бусдын дандаа ийм хоол байсан. Тэгээд Тэгээ би нөгөө нэг аль дээр жагшин болохоор юу авснаа мартчихсан биш. за тэгээд одоо бүгднгийн эхнээс нь ингээд идэж үзье гэж одоо бодоод зогсож чинь. Тэгээд Угаасаа нөгөө бүгдийг идэж чадахгүй амсаад амсалгаа явна. Тэгээ амсаал амсаал явна. Энэ ч өдөө өглөө болж ийн нэгдүгээр хоёрдугаар төд амар их халуун ногоотол зүйлсүүд байх шиг байна. Тэгэхээр аль хэзээ өглөөнийхөө цайг идсэн хот өглөө хосон хотууд дээр идээгүй шүү guys. Аа сайхан өглөөнийхөө цайг идсэн, усаа утсан. Па энэ калар малар нь бол бүр алж шít. За энэ хараа хүү эн чинь бүр аим сүртэй юм бэ хүү. Хараа энэ бас юм ганган. Юу ч гин. Бүх юмнуудаа хийгээд юм drinking water вэ? А зүгээр уудаг услаа хөт cold water Тэгээ хөт ус хийж штэ. Хөт ус хийгээд Халаа гэж штэ. hot steam гинүү. Тэгээ Жигэн жигэн хийм гэж штэ. та. Оо энэ ч одоо Ямар ядаргаатай хөдөлмөрлүүлдэг юм бэ? Халуун ус л хийчихэл та. Халуун усыг илж гинчил та. Тийм л тийм. Just add water enjoy meal гинэ. Бүр халуун ус л хийгээд хүлээчих. Өө тэгээд ингээ селфи 15 минут гэж штэ. Оо энэ нь хараа ингээ жигнүүр юм бэ өөрөө. Энэ нэг сүртэй савна. Энэ иш тавьчих. Ямар аим дотроо үе хараа үе ийм юм юу юм бэ? Оо тийм биш Оо тийм. хараа бүр мангар хөгжилтэй аа. Оо хараа жигнүүр нь. Оо воо. Хараа энэ чи хөдөө аян зам юм да. Камп мапыг явахдаа ингээд Хийчдэг гэж байна. За, хараа, дотроо манайхан ийм бол ийм сонирхолтой болох нэ. Хараа, ийм юм Follow the байна. instruction, heating pack carefully гэж шүү, маш болгоомжтой тэр халаадаг юм юм. Алийн тэгээд энийг халаах юм бах та. Үгүй, энэ дотор нөгөө нэг ийм юм нэг халдаг байдаг штэ нэг. Оо, энэ heating pack нэг Тэр юм бэ. тэр. Наа чи чинь задлах нь зүг юм уу? Эн чинь баг ингэж зүгээр халдаг. Илүү энийг сайн уншин, яг уншихгүй бол хоёулын шиг юм тэр мөртэй юм. Яг хэрүүл оруул болох юм байна. Халуун ус хийж болохгүй гэж байна. За, ийшээ хүүт ус ичих. Тэглэг авах юм. Босоо. Өөр өөр юу хүсэж байна? За, эхлээд ингэн заяа. Энэ миний айгүй юм замрууг аим бүдүүлэг юм бэ. За. Хэр их ус их Эхлээ энэ энэ лугаа хараа, энэ юмнуудаа холиод хийн гэж байна. хэр их ус их зааварчилгаа маварчилгаа За, хараад байж. илүү. Энийг задлаа. За, манайхаараа за, эхлээд доторх иж бүрдлүүдийг танилцуулъя. За, энэ бол пүнтүүд байна, харвас. За, энэ бол мэдхгүй одоо хууцсан нэг юм гурил шиг нэг юм байна. За, Гоё задлаа. нэрчил та. Гурлан жомбролдоо гэж нэрчил. За, гурлан жомбролдоо. За, За, бүдүүдэн жомбролдоо гэж нэрлэж. Энэ болохоор hot pot sauce base spicy spicy flavor гэнэ. Соус юм заа энэ. За, энэ болохоор мэдхгүй юм байна. Энэ бүр хараа. Заарсан бүгдийг хийх юм байна. А, энэ нэг юм юу ч ногоо могоо бахан. Оо, бас ээ. Солонгосчууд ийм ихгүй юм хүмүүс бас хийх юм те. Хөгжилтэй юм. За. За, For жингээ use with self eating food. За, байж. Өөрийгөө халаадаг хоол. Хоолтойгоо л хэрэг. Энэ эн чинь сая энэ чинь халбах сэрээс юм байна. За жи, а, энэ соусаас хийх юм байна. За, ингээ хийгээд тэгэнгүүтээ дээрэс нь хүүтэн ус хийж байгаа. Халуун усыг бүр хорцсон байна бүр. Дээрээс нь гээд ийшээгээ хиймээ гэж томроод байсан. Гэхдээ энэ хараач, энэний сав руугаа хийцэн байгаа сте, хараач, хүүтэн усаа. За, сайн уншаараа. За, тэгэнгүүтээ Дараа нэг юм болохгүй. хүүтэн ус руугаа heating pack хийнэ гэж байна. Аа. Пластик bag-ыг нь carefully remove хий гэж байна. Мэн хайч мачаар ягаар аршиг зүгээр. За. Хоёлаа ингээ нэг нэг лугаа хэмэр юм хар яар гэж харцдаг юм. За. За, энэ хараа. Яг амар хурц өнгөрч. Тийм ээ. За, хаашаа хийгээд хийж байгаагаа харуулъя л доо хоёлаа. За. Хараа, манайхан ийм ийм өнгөтөө маш халуун ногоот өнгөтэй харагдаж байна. Тэгээд 15 минут бусдангаар нь хөгжилж байхад энэ маань болчих юм байна. Тэгэх юм бэл. За, тэгээ энийг хүүт Энэ уусандаа их хийх зөв юм бол хамгийн түрүүнд энэнгээр эхэлж. Хар та. Хүүт уусандаа хийгээд Тэгээ өөрөө энэ халах юм бэ. Тэгээд Ийм ус хийх зүг юм уу? Жох их хийх юм уу? Болно бол. Тэгээ хүүт Хэмжээ уусандаа мэмжээ хийнгүүтээ энэ рүүгээ ус хийхгүй юм уу? Яа, ус хий гэж штэ, хараач. Drinking зүгээр л ус хий гэж юм бас. За, тэр нөгөө пластик ус. Оо! Хүү, энэ хараа. Оо! Оо, ингэдэм биш тий. Аа! Тийм та. Оо, ямар сони. Ийм гадарлаж исэн юм аа. Хүү, ямар сони. Хараа, энэ ингээд бүр болоо болоо. юу ч хэрэггүй ингээд болчих юм байна. Оо, аа, харсан уу? Баг Би бүр амьдралтай авах үү? би яг нэг ийм л болох болов гэж За, гадарлаа. 15 минут харчи. Энэ 20 болж энэ Тэр өөрөө дотор ингээд шууд уур муур хаалт юм байна. Кросс. За, ингээд 15 минут маань хаа. За, дараа энэ савтаа, дараагийнх энэ савтаа их шууд хөгжиж болохоор Эднэр- заавар нэнд байна. Эднэр Зига ва энэ гинэ. Зига ва энэ гинэ. Өчигдөр нөгөө бүкс хийсэн чинь бүкс маань өвчөө. Vegan chicken clay pot rice self heating. Оо, бас халаах юм байна Хэдэн уу? минут гэж юм? Энэ юу юм? Бас 15 минут гинэ. За, зааврыг хараарай. Энэ бүр өөрөө юм устгаа юм шүү. Аа? Болохоор юу юм? Энэ зүгээр будаа юм шиг байх юм. Энэ heating pack байна. Vegan chicken. Хараа. Энэ рүүгээ будаатай. хийгээд энийг чи задлчих. Би энэ задлчих. Энэ юу яа? Дахианыхан соус юм бах та. Энэ соус нэ. Наадхаар л тэгээд. Миний хандуурж авсан зүйлс маань ингээд гоё хөгжилтэй юм болж. За, манайхаа иж бүрдлүүд нь энэ бол будаа энэ заяа. Будаа, тэгээ энэ нэг юм бэлэн гомгийн дотор идэх шиг юм амтлагч юм. Тэгээ энэ нь болохоор уссан юм бах та. Харин тийм. Тийм л юм шиг үү. За, энэ болохоор нөгөө vegan chicken энэ төр гэдэг чинь. А, будаа нь бас юм бүрхэн бяцхан аа. Хурдан болоход зориулагдсан юм байна. Дээр энийг хийчих юм бах та. Чи заавраа хар гэдэг чи. За, задлаа. Тийм байна. Vegetable package мөн байна. Cold water. Бас хүлт ус хийе. Яна энэ хөвчлээ. За энэ бас л 15 минут гэж байна. Энэ нэр юу юм? Наач усны юм уу? Өөр заавар байгаагүй юу? Байхгүй наач нь л ус. Энэ ч нэг л сонио нэртэй. За энэ рүү зүгээр л усыг чи дөө. Энэ Харин юмын тэр яг юм нь алга. Тэгээ одоо ийшээгээ бас ус их юм шүү. Тэг надлага ус игээд тэг энийгээ задлаад Аа энэ ч гэсэн хүчтэй юм шүү. Одоо энэ энэнийх нь хэрүүгээр ус их юм байна. Е? Е. Энэ чинь нэг юм хэрэг ус их заавар нэт Тийм энэ бэлэн гоё юм За шиг. guys одоо энийг харъя заяа хамт. За энийг хийлээ. Жохон байж байгаа тэгээд ах шиг. Нороод эхлэхээр л халаад байгаа юм. Ямар ухаалаг хүн энийг зохиодог вэ? Тэр усанд нь хийх ёстой байсан юм лүү. Зүгөө зүгөө зүг наа чи энтэй ялгаа. Хараа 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 хараа. Ус Нороод ирэхээр л. Аа, Краско муу. Аа. Астрог. Арай хус ичжээ. За астрогомо. Миний охин гадаа гарах гэдэг нэг үү юу? За ингээд тавилаа. Хүү энэ юм энэ мартсан байж тээ. Юу юм бэ? За гэс аваараа таг юм. Мэдгүй. Түүхээр үлчгээ бууз гэж. За. За ахаад 15 минут. Түрүү 18 болж исэн. Тэгээ цаг харахгүй л яг 18 гэдэг чинь Уг нь энэ л усан л байсан юм бэ л да ингээд харахад одоо ингээд аа бас эн чинь хараа бүр аялж яваа хүмүүс юу ч хүү таг энийг аваад явхад яг хоол моол хийн нэтргээ заавраад авахгүй амар биш бас тий. Тэгэхгүй байсан ч Тийм. Одоо эдгээр нь хараа бас юуны гом мом гэлээ. За. Хоёроос дөрөв хүн хоолно гэж юм бүү. За guys энэ хоёр бол адилхан заяо. Тэгэхээр хэдүүлээ зүгээр нэгийг нь л үзнэ гэсэн үг. За Энэ заавран дээр нь бас нэг юм авч наацсан байх юм. Одоо ойлгохгүй юм байна л да. Хятад ч юм уу, солонгос ч юм уу. Хятад юм байна 69 гэж байна. Шангуанжаа энэ гээд. 500 мг тоосон. Аа намайг араашаа олчлаа сая хятадаар ярьсан чинь. Уян зүгээр доппуг юм уу? Догбуг шиг юм амар хүчтэй гом байгаа байхгүй юу? Тэгээ аяганд хийх юм биш үү? Аяга аваад өчтөө. Аа, би доорч юм Оо 500 г boiling water-нд хийгээд put the noodles in bowl, add 5 500 mg boiling water энэс дэшээ юутай тэгээд cover тагийг ягаад аа за за зүгээр хаа буцалсан хаваа. Сая энэ халуун ус яатсан шүү дээ. Наад ус аяга бай. Тэрсээ ус буслахцын тэгээд тэрийг хийх юм байна. 500 мг гэдэг ихгүй шууд ууртайгаар жохооч л доо. За тэгээд тэгээ 3-5 минут хийгээд тэгэл болж байгаа юм. Тэгээ хамгийн сүүлд нь Аа, эхлээ энийг хийгээ 3-5 минут болонгуудаа усыг асгаад тэгээд дараа нь амтлагчнуудаа дээр нь хийнэ гинэ. За. За араа ийм нэг ийм сонин яг догбуг шиг мөртлөө яг догбуг бол биш юм заяа. Тэгснэ Наа чи ингээ rice noodle гэсэн шүү О тийм үү. дээ. Тийм будааны хараа steamed rice noodle roast гэж байгаа байхгүй юу? За хот Sweet and sweet and spicy flavor. Хараа ингэж байна. Баг догбугийн догбугийн их шиг мөртлөө зүгээр нүүрэл юм биш үү? Тэгээд Тэгээ энийг ингээ догбугч ер нь нүүрэх юм бол юм бүрхий. тэгээ энийг ингээ тагал гэсэн. Юугаар тавгаар тагалчих уу? Тэг тэг. Энэ ямар янзын өмөртэй. Энэ маань өмөртэй байгаа юм уу? Шүл мүлний. За энэ зөтө буцлаад алчин да нөгөө хоёр хоол мань. Энэ их сонирхолтой. Буцалж байгаа хоолоо их жоохон Энэ одоо ямар ч юм хөдөлмөрлүүлсэн хоолнууд идэд байна тий ойлаа. ингээ тавьчих. Хараа энэ бүр хүү. За яг л ш хараа тоогоотой хоол буцалж Oh my god. Крискэн аав хардаа. байгаа. Яна би бүр шоконд орчлоо. Энэ болохоор энэ сая энэ болохоор арай гожгор юм байна. Наад чинь энэний зааврыг мэдэхгүй шүү бас. Тэн дээр нь байгаа юм за. та арай өндөр настай ухаантайгаар харчихгүй юу? Илүү олон бандаж шиг өмссөн юм чинь. Энэ гэхдээ зүгээр протеиных нь л юу байгаад байна л да. Харин ийм юм наага хийсэн байхгүй энийг нь авъя. Заавар тэгээ зааврыг нь харахаар чи энэнийх нь ялах бичгийг нь ойлгохгүй юм биш үү? Дан хятадаар бичсэн. Олиг би нэг уншаадах юм. Крискэн жан мисэн нан дан. одоо энийг зүгээр шууд өөрсдийнхөө хосчих уу? За, өөртөө бас нэг дэвтээх юм байгаа. Тийм, бас л дэвтээх гэх юм уу? За, Энэ л бит хоёрын мэддэг 500 юм. г усанд дэвтээгээд асгаад дараа нь тэрийг хойл гэж юм. За. За, нөгөө усан аваад ир. Би сая наадах чинь уншсан да. Кроско жан жан нан нан гэдэг. Окей. Энэ тэгтээ бас нэг царай мутаал. За, нэг ийм одоо Одоо юу ч нэг улцаасан дэвтээцсэн дог бүх шиг юм бэ. Болгоомжтой түлэгдчихвээ. Ахиухан хий хий. За, острогоро могоо. Острогоро, острогоро могоо. За, ингээд дахиад 3-5 минут хүлээе. Ямар их хүлээх хүлээлт юм бэ? Харин тийм ядч. Чи тэг яаж яах ийм тагалж болтгүй саунд хийх юм аа яаж яах. Амар мэдрэмжгүй. Одоо тэгвэл наад чи бүтээчи. Бүтээ юугаар бүтээх чам тэр нэг халтаас альчраар уу? Бүтээчи. Амар том юмар. За за за, энийг За, одоо энийг яах юм? Энийг өгдөн штэ одоо. Йоо, наа хүчээсэн юм чинь бас чамх юм уу? Гайхалтай юм би ямар. Йоо, энэ За. чамд юм гожос энэ сүрэ хашчихлаа. Идэж эхлэх байгаад ядарчлаа. Өө, ингэж юм заяа. Boil water and pour it onto the Тэгээ усын- pressure completely simmer with water. За, газ хинг штэ. За. Хариултын тавган дээр шууд чамчиг та. Until desired texture гэж зүгээр шууд хатуугаар нь хүсчихлээ. Би хатуу хүсэж байна гэж. Тийм. Энэ дээр л яхаш. Энэ доктор аав нь тоос. За. Сонирхолтой л юм. Ой, сайхан монголчтой сонгон монгонтой сайхан шар тустай ээзги мэзгийгээ туслаа ичих юм уу? Монголчууд юу гэж монголчтна гэ. За, энэ бол энэ гэтээ хятад солонгос солонгод амар нэг юм амтлагчтай ах юм а тий, guys. Би чамааг уг нь амар smart ингээ халуун ус хийх байх гэж бодсон чи эндээс хүүт ус тасаад хийсэн юм тий. Айгу мундаг юм биш чи. Оо за. Хардаа энийг ингээд хийдэг байхгүй, ингээд дээрэс нь яраа. Өөрөө тэгэж хийхгүй яг уу? Хийшин хойно намайг ингэж яхаар. Ингээд Ямар шинэ хүн бэ? 15. Одоо нөгөө нэг эхнийх маань одоо нэг 18 гэдэг чинь 28. За, Одоо нэг 5 5 минутын дараа. А, наадах чинь болоход энэ болно гэсэн үг юм Ее, шүү ее. тэгвэл. За за, хүлээхтэй хүлээж чадтай юу их үү? Хүлээж чадах бол нэг 13 чих юм уу? За, тэгье, 13-т чи үлээж авах та. За, юу л болоод байна. Энэ өглөө бүр ямар амар эвгүй эвгүй идэж уух юм та. Өглөө болоод байна. За, 5 минут харчих. Чи нөгөө хоёрын цагийг мэдж байгаа тий, сэрүүлэг тавьсан. Зэвлэг тавьсан. За за, 3 минут үлдэхэд манай хоол болно гэсэн юм байна. Аа, энэ чи юу шиг лээ. Одоо яг 5 минутын дараа энэ болно. За, эднийгээр харчих. За, ямар үг болох юм? За, таныг юу болох вэ гэхээр өтлөө. Кодигийн бүксний бор юм болох уу? За, тэгье, өгүүлбэрээр. За, тэгье. 13 шүү дээ. Тий. За, бид нар нөгөө 13-ыг тоогоор нэхгүй хожигдоод хөзөртөө үлдэх юм бол Коди, Кодигийн тэгээ дахиад их хожигдох юм бол бөгсний гэдэг ингэ явах байгаа. Бор хэрвээ үг дутчих юм бол өмхий бор юм энэ төр гэ. За, шингэн гэд нэмээд явна. За. Хоп. Муу юмнууд ажиллаа. Би аавд өчигдөр тоглоод ялуулдгийн. Би ч муу юм чи манай гэр хамгийн муу юм. Тэгэхгүй. Энэ нэр тогоон тоол буцалж байгаа юм шиг буцалт юм энэ Харин тий. энэ ч хүчтэй юм биш үү? Шууд ямар ч галтгооны хэрэгслгүй ингээд илүү дутуу юм айгу амар юм биш үү? Тэгэл балвчаал хаяал хогийн савыг хогийн самдаа хичээл тэгэл юу жокер мокер болоо явчих. Надад нэгийг илүү тараах юм биш. За, одоо энэ тэрэ жокер нь тэр мөрийг анханаас авахд яадаг чи өөрөө. Яаж би тэнд хоёрын нүгэр тоглолцсон мэт тий. Гэхдээ тэгээ хайрцагт нь ихтэй хамт хийд юм байгаа зү. За, дөрвөлжингийн 3 байгаа мó муу? Тийм муу юм байхгүй. Тийм муу юм байгаа бол гар. 3 байгаа мó өөр? Тийм муу мод чи байх байхгүй мэнэ. За, муутаагаар вил гаръя да. Тий, хожигдох. Та яарад ах юм бол гардаа. За, яава муу юмнууд ямар удах юм. Бэж идэж. Бэзтэй. Би нэг энийг нэг хараад ах та. За, яава. За, энэ одоо юу гэдг юм байгаа юм? За, та нэг тавьчих та. Пүлсэн ухаалтай юм уу да? Арга пүлсэн юм уу? Байхгүй байх тийм муу мод. Яаж идэх юм уу юмнууд? За, гар. За, бэзтэй ч. За энэ 2 8 шүү хантаа юм да. За нэг 2 хатан шүү юм уу да. За ахгүй. Яаж байх юм бэ? Муу юмд. Нэг юм уу 4 шүү юм уу? За нэг юм уу 7 шүү юм уу? За нэг юм 8 шүү юм уу? 9 шүү юм уу? 10. Гатн юу ноён шүү юм уу? За энэ одоо юу гэдэг юм баг. За байхгүй. Яаж байх юм бэ? За. За юу гэдэг юм баг? 2 За байхгүй байхгүй. ноён юм уу? Ямар айхтар юм бэ? Байхгүй байхгүй. Яаж байх юм бэ мөн? За эцсийн ганцаа тавиад ав. За. Кодигийн ганцтай мó. 2 2 За ингэж кодиг боллоо. За энэ түлхэгдчихэж байна. 6. Одоо 1 минутын дараа энэ боллоо. Өөрөө ингэж угаасаа хурдан цаарчдаг юм шүү ингээд тэргээд нөгөө халаадаг юмных нөгөө цаг нь болоод. За за тэгвэл одоо ингэж үзээлтэй хойлоо шууд энийг болоод. Хожигдохгүй ирэхэд байлаа гэж байгаа юм уу? Үгүй үгүй өргөжлүүлж штэ тэгэл хүсвэл. Тэгвэл өөрөө та сая хожигдлоо хүлэн зөвшөөрсөн. Хөөдийн бөхс шүү already. За. За манайхаа эхний хоолноос бүүнөрөө энэ нэг болцсон биз дээ 15 минут. Ее ее ее. За энэ юм өөр халахтай юм байна. Хүй. Бүр хот бот хүй. Элээ энэ бичлэгийг хичээ. Хүй энэ бүр үнэр мүнэр нь алж штэ. Яг бүр амар халуун байгаа юм бохтой. За яаж вэ? За би утгая. За. Хүй ямар сонирхолтой юм те. Энэ хэр халуун юм бол? Оо бас халуун юм Ой байна. гаднаас нь барихад л ийм халуун баг. Аава та энийг харах уу? За хоёул ингээ эднэрийг баг багаар нь харуулчих. За одоо за нэг нэгээр нь харуулъя тий. За үзэх үү. Наадыгаа өсчих юм миний юм Хоёул болчих. жижигэн юу ярьж агаад Тавгүй барьж байгаа. нэг нэг тавг барьж агаад үзэхгүй. За за би ч муугаараа сэрийгээд. За. Энэ ногоон могон тэгтээ жоохон худ болоогүй нөгөө юу? Ингээс хамжилт хамж хамж хамжиргадаад өгдөө. Нэ? Яасан гинэ? Өөрөө ойлгосон. Хамжирал. За энэ ногооноос нь бас нэг ёсыг бодлоод нэгийг авъя. Үнэр нь бол жоохон онцгүй л. Тийм амар тийм халуун ногоо. Тийм хальс шиг юмнаас нь бас. За Тийм ч эцэцгээ. хаашаа санжирлцсан. За нэг амжилттай ногоо За. боллоо. За нэг гоё юм. Тос мос бол алдсан байх үү? Тэг яг ийм хоолнд дуртай хүнд бол гоё юм шиг байна. Тийм хятад матад хятадд амьдарч исэн. Хятад санаж байгаа юм. Найздаа очих. Оо, ямар амар халуун юм бэ? За дэнч. Миний юм ч биш юм байна. За өртөө чадахгүй мэ. 10-аас оноогүй. Хийдэг юм хийж байгаа аргачлал нь хөгжтэй болсон ш. За дэнч яста. Ямар муухай амттай юм бэ? Миний кофений. Йоо яста. 10-аас хасах нэг 10-аас оноогүй оноогүй. Аа, юм байна. За энэ болцсон болцсон. Энэ хараа бүр өстө овоо хаалт юм байна хөө. За бичлэгээ. Би тагна бичлээч. За. Оо энэ харин жоохон арай дээр ээж магадгүй юм. Буцалсаар л энэ за ингээ хутгая. Удаан л агшаад байгаа юм шүү дээ. Удаан болцсон юм шүү зүгээр нялцмуулаад За амсчихл. за амсчих л та. Энэ ч бүр яг үлбэрч өгөх гэж байгаа үед л сайхан амтдаггүй. Ууланд яваад бүр идэх юмгүй. Хой нөгөөхийгөө гаргаж ям зогоо. Дурж өгдгийн даваан дээр үү? Тэг нэг өлссөн хүнд буцалсан бодооч сайхан амтдагна гэж. Оо энэ бол гоё юм байна. Та нэг үлэн үлэн хааны түүх мэдхүү. Аа. Өсөж яваад нэг энэ жоохон зажлууртай юм те. Гэтэ энэ бол амт нь гоё юм байна. Чи хамаагүй дээр юм байна. За энэ бол 10-аас аюу тийм чихэрлэгтэй гоё. Халуун ногоо могон таарсан нэг 10-аас 6 7 юм уу? Өлссөн үед идэх юм бол. Би бол амтанд нь бол нэг 7 8-ыг бол өгөх юм байна. Би 6 7 өгөх юм. Удаан хатуу байна манайхаа. Тийм ээ. За за энийг бол болох. Энэ бол өстой оноотой. Тийм байна. Энийг хойлоо аад амсуулъя. Гэрийг амсуулаач хэрэггүй юм. Нэг юм napkin авчиж. За наадах чи одоо усын шүүх лөө. Яна тийш тий. За энэний бас усын шүүнэ. Наа өгчсэн юм чинь болсон юм уу? Болсон. Паа нэг л царай зүсэн чинь нэг л ялцаас нь л юм харагдаад байна да. За энийг юмд хийш тий. Юунд хийх үү? За би нэг юм гаргаад ирээ. та. Ээ хүүдээ. Ее! Юурээ. За тий. Үгүй энэ зүгээр ингэчээ. Ингээ шүүгээд авчил та. Бити гоожуулаа заавараа. Паа энэ яста заваа юм байна хараа. Тэр ич ийм юм амар Яста урдггүй юм байна. Харин яста чадахгүй. Энэ хит болгоо иччихээ. Тэгсэн байна. За тий. Паа энэ яста. Амсаал. Амтлагаар гэсэн чи би нялцгаа идмээр байсан би бол яг хуу. Я я я я я я. Йоо ёо ёо та боли намайг бүр Үгүй ч одоо хаашаа нөгөө нэг хатгны толгой хөгөөлөх гэж байгаа. энэнгээр нь дамжилтж хагаад асах юм. Яаж яаж байгаа да? Дамжилж хагаад Сая бас ойлгох болчиход юм шиг таны хэл яриаг. За За. энэ бас холж өглөө. За маа. Маа ийм юм наадах байна. энэнийх. Аа ийм ороосон доггүй юм шүү баг. За энэ хараа угаасаа юм хараас үхлийн амттай энийг нь баг хийнэ. Энэ яагаад ингэж сонио олигтой санал салаагүй байгаа юм бол За угаасаа зөрөгтэй салгаж яад яад хальт ламсах юм чи. Тэгж илүү хөдөлмөрлөмөргүй. Нута. За. Хот ботонд хийдэг нэг амтлагчнууд чи дээрэс нь бичиж байгаа ч би эднэрийг нэг олчих. Тэгэхгүй бол тэнцээ нэг сонио. Йоо түрний энэ шүлийг уушин чинь энэ уушны маань шууг ушрээд байна. Оо ёо юу голоо гэж бодлоо ш сэрүүлгэн. За за манайхаа ингээ энэ хоёрын юм хөдлөлтөө заваа юм болж байна. Тэгээ бүх чинь хийлээ. Энэ алийнхаа юм. Мэдгүй них. Нөгөө нэг амтлагчнуудаа марчлаа. За аль нь ч ас яадаг бүгдээр л юм хүчээсэн ижлэх юм биш үү? Хараа ийм амт ийм өнгөтэй юм л өрнө. Тийм үхлийн амттай. За энэ амтлагчнуудын ч сайхан олж энэ. За энийг ямар ч ийшээ чи. Хаа сая юмны үнээр ям Аа үнэр мүнэр бол нээзэд яг л нэг хятад хоол моол нийл үнэр энэ нь одоо энэ нь бол ийшээ юм шиг үн тий. Хүмүүс гоё хятад хоол нь гоё шүү энэ төр гэдээ ороод ирж магадгүй. Бид хоёр яг тийм гоё хятад хоол хийж үзээгүй. Гэхдээ энэ бол тэгэл энийг бол хэр баргийн хүмүүс идж үзээгүй байгаа хаа. Манай монголчуудаас бол би энийг л за Энийг гэхдээ та нар битгий хийж үзээрэй за ерөөсөө элвтэй юм биш яг юм бэ. бид хоёрын гоё гэснүүд нь гоё муухай гэснүүд нь муухай шүү за guys. Мөнгөний гарц шүү. Ястаа муухай. Энэ энэ ястаа ястаа нэг нэрэл бүр өлбөрч өгөх гэж байгаа үед л нэрээ. Тийм бүр аргаа тасраад л идүүл идэх юм. Бүр эсвэл бүр daarаад алингаа алдсан явж байгаад идүүлчих юм бэ те. За ийшээ чи. За За энийг задлж үзмээр ах юм би. Халбах сэрийг нүү. Тэр ганга юм үзье. Тийм. Оо оо хүй. Технологи. Технологи. Яа за энийг баярлалаа. За. Одоо энэгээр иднэ. За одоо энийгээ сайхан хутга. Ингээд. Йоо энэ бүр ямар муухай юм бэ? Март. Энэ үнэр мөн биш ээ. Энэ уг нь амар гоё л харагдаад байсан та тэр уут нь хаана вэ? За. Яг жонхуу гэж хоол байдаг бол Чи эхлээд ид, дараа нь би идэ. За. Яваа. Гүүд нэг нэгээр амсах гэж чи би идэ эднэрээс идэх гэдэг. Нэ харуулж. За энийг идэж үзцгээе. Бас! Очооч тэрнээс нь энэ хараа нөгөө өгчсэн пина патер көдөө цаг шүлтэн юм утгаад өгсөн юм шиг. Наадах чи яагаад ингэж ихтэй байгаа юм? Сэрэг. Энэ хаа нүгдийн нүдийг гуржаар харсан юм. За. Тэгээд идэх. Йоо, ямар балиар юм бэ саях. За. За манайхан сая Сэрүүлэг дуугараа тасалцчлаа. За одоо чи наадахад үз. Одоо та энийг энэ таны ээлж штий. Энэ таны ээлж. Би идмээргүй шүү дээ надад чи. Хөөгшингүй. Яг идэв шүү. Яг томхны хийдэг. Оо яах гэдэг. Зүгээр л ингэж идээч. Яаж юм? Чадхандаа хийж зардаг байна. Энийг чадхандаа гэж нэрлээд 10-аас хасах мянга. Нөгөө эхнийхээс чинь ч муухай юм. Энийг бол хажууд нь би бол нэмэлэх юм байна. Хойлоос л андуураад юмнуудын буруу холцсон юм болов уу? Ер нь андуурч болсон байсан. Энэ юм өөрөө ч хийсэн юм чацах шиг амттай болно шүү. За одоо энийг бүүдээ За, надад. Догбугийн оромгон жомборлоо. Наа чинь бол гэтээ хамаагүй гоё юм байна. За энийг бол өстэй идэх юм байна. Идчихэр байгааз. За одоо энийг үзье. Ээ, энэ хамаагүй дээр юм байна. Тийм. Гэтэ одоогор ер нь тэр будаатай хоолыг барах хоол алах тий. Энэ их өстэй айтайхан дахин нэмэх юм хата. Одоо баг будаа нь болцсон доо. Чөр юм байна уу? Энэ бас яжгүй мэд нөгөө нэг гоё эсэлж шиг тий. Аа. За аах вэ? Битэрийн идэх юм биш л энэ гэхдээ нэг 10-аас 3. 3. Гэтэ яг хаа оноотой бас ч гэж. За одоо энийг ойлоо. Гоё яг гойсмаар нээж үзье. Энд бол манай аавын шиншиг нэг ч ширхэг хоол алга. Тий, аав маань бол өөр идэгч өндрийг авахгүй юм баг. Оо бүр хараа халуун бүр уур муур гараад ишдэггүй. За за ингэрлэлт гэсэн. Тэгээ энэ бол хамгийн Одоо яг болчиж. тийм юм яг зөвхөн. Энийг бол өстой идэх юм бэ? Тийм ээ. За энийг нэгдүгüрт идээд за энэ догбуугийн жамбарлагдаг. Хойл бүгдтэй гоо нэр үгэл та. Би нэг догбуугийн жамбарлагдаг нэрлэлцээ. За. Аа би энийг болохоор Царцмаг, царцамга. Тэрх юм уу? царцаамган гоймон. За. За царцаамган гоймонг бол 3-т идээд За энэ энийг бол хэзээ ч идэхгүй. Энийг өөр бүр яг үхэхийн даваа хүний мах идэхгүй яах вэ гэж бодох бодол орж ирэх төдийд л энийг идэх юм байна. юу гэх вэ нэг? Үхлийн Ээ хөл мөхөлгүй. Гоймон. Ялцаасан гуйлгачин. ялцаасан гуйлгач чинь жамбар. За үгүй. За Энэ нөгөө юу том савтаг бол яг уу идчихэл энэний хажууд бол идчих Яг юм байна. ханиадны шүлгээр нэрлэж чинь нэг. Тий? Ханиад төрсөн хүн тэрийг идвэл бөглөрөөд өгчих юм шиг. Бүр нос Энэ хараа бичлээ. бүр ингэж авдаг мавдаг юм юмтайгаа үе яа. Технологи. Оо, бэлтгэл буцсаар энэ хөө нөгөөдөг чинь бүр Халуун малуунаа бол нилээн бариад энэ чинь уул мууланд явж байгаа хүмүүс бол энийг идэх юм байна. энийг бол өстой идэх юм энэ юу н хаана энэ? Гэдэг дахианы. Өө энэ гаднахын хайчжээ guys. Гэтэ түрүүн харуулсан шүү дээ. Энэ чинь дотроо бүр хараа юм хөөрхөн ус мустай байсан хараа тэр. Бүр яг хөөрхөн. Тэгээ steamed rice. Тэр гэдэг юм шүү дээ. Тий. Бүр амар. Vegan chicken энэ гэсэн шүү дээ. Тий. Яа би өнөөдрийнхөө идэх бүх юмнаас чи ихчлээ ингээд. Хашчлаа. За яг хуу дагбуугийн жамбарлаад ажгүй байсан. Энд ажгүй. За Тийм, тэгэл бусд нь авах чинь малхтай юм. Яа би бүр энэнд амар сэтгэл би юм би амар дундуур гонсгор байна. Миний сэтгэл зүрх маань ингэж өвдлөө сая. Яна наа чин тэгтээ дотор хийлээ. Энэ яаж ямар голын юм. Тэгтээ нөгөө нэг яг хуу хэтрүүлээ болгоцсон болохоор бүр тэгсэн юм болоо. Уг нь хараа ийм гой зураг мурагтай юм шүү. Тэгээ дотроо эн чинь бүр дөрвөн ширхттэй юм байна хөө. Яасан гэж энэ их вэ юм? Цаа хоёул буруу савснууд юм хийц юм уу? Тэгээ би юу юу өөрөөснийг мдэггүй шүү. Буруу савснууд юм хийц юм шиг байна. За за ямар ч гэсэн нэг юм амар амгалахаа. Мөн гэтээ бүр хамаг юм амар юм бүр амар сонирхолтой л чинь шинэ газар аялж Өө энэ төр гэж үгээд. Тийм. Өө хараа ийм юмын дутуу хийц юм шүү дээ энэ хараа. Үгүй наач угаасаа нэг өгчээсэн халуун ногоогоос тэр тостой нэг юм амар харвас. Яа зэ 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 манайхан тэгээд үнэхээр амар сонирхолтой. Битэрт бол амар сонирхолтой байлаа. Та нар Ийм юм намайг ингээл муулаад ирсэн би сонирхолтой юм авсан байгаа биз дээ my god. тэгээд яг идж болох юм энэс чи өөр алга. Хүү дөнгөж сая энийг магтаадсан биз дээ бас. Хоёр юм гэж. Бас будааных нь нэмийг идэ дуусгацсан байгаа биз дээ. Нэг гой будааны гоё юм байсан. За тэгээ манайхан тэгээд худалдаа авалт хийж байгаа бол бас иймэрхүү юм юм л аваарай. Эдгээр эдгээрийг бол ерөөсөө хизээж битгий аваарай. Тэгээд Тэгээ ер нь л ийм баг холдоод цуурах юм уу хашийн. Баг ийм юм мэдвэл би өөрөө ийм үнэртэй өгөх юм байна. Энэ нөгөө нэг би маань зүгээр эсэн сэтгэлээрээ ингээд би ийм юм мэдчихлээ гэдээ өгчгээр юм байна. Тэгээд өнөөдрийнхөө бас ийм хятад хопүүдийн TikTok-оос random захиалж авсан Ямар юм нөгөө Asian market энэ төр гэдэг нэг тийм юу байсан байхгүй юу? Тэгсэн хоолны цөмөрлөг энэ төр гээд тэгээ тэр багцыг авсан чинь ингээд дотор нь юм олон багц магцтай юм юмнууд байсан. Тэгээд тий. Тэгээ хэрвээ та хэд бас юу гэж бодож юм, бид хоёр иймэрхүү бичлэг хийвэл та хэд хэр сонирхолтой байна? Цаашдаа ер нь үргэлжлүүлэх үү, энэ хүрээ дуусгах уу? Та хэд comment хэсэг сэтгэлдээ үлдээгээрээ тэгээд ийм гоё иймэрхүү юмнуудыг авч Шанирхалтай. Ивент итгэсэн дүүдээ баярлалаа. Өнөөдрийн бүтээгдэхүүнүүдийн ивент итгэгч Даваа жаргалын бүр дээр. Аа. Asian market. За тэгээд за тэр чи яг хуу тэгээд сүүлд нь нөгөө дахиад хэлээ, бид хоёр ямар нэгэн спонсор, бид хоёрыг спонсорлоогүй, ямар нэг нөгөө Тэр чи өөр нь өөрсдөө л очиж авчдээ шүү дээ. Реклам хийгээгүй. А тэгээ нөгөө нэг бид хоёр чи бас та хэдэд нэг аль болох хэрэгтэй л юм хүргэчихийг хичээдэг шүү дээ. Тэгээд жингээ яаж барьдгүү, турдгүү, яадаг идэг гэл амар их асуулт асуудаг, хилээ яаж турах уу гэх. Тэгээд та хэдтэй хэрэгтэй юу яага Application ууд өөрсдөө бид хоёр нөгөө нэг шууд калар малаараа тооцчдөг. Тэ дасгал хийсэн дасгалаа хараад хийчдэг application тай болсон. За, тэр маань болохоор энэ болохоор чиний биеийнхээ бүх үзүүлэлт. За, та нар өөрөө татаж аваад ашиглаад үзцээ. Хэрвээ бид хоёр одоо мэргэжлийн түвшин зөвлөгөө өгч чадахгүй учраас одоо мэргэжлийн application ыг нь гаргаад ирсэн байна. Тэгээд энэ Арва CGMN гээд application байгаа. Тэгээд Арва гээд application ыг татаж аваад таад гоё турж мураад ингээ гой хоол молоо заалгаарай. А тэгээ нөгөө талаас нөгөө острогмор гэж ярьдаг болмоор байвал энэ application ыг ашиглаад тэгээд дараа бүдэ хоёр нь энэ application тай хамтраад, гэхдээ энэ дахиад хэлье, огт бид хоёр нэг ч төгрөг аваагүй, нэг ч цент аваагүй. Promotion ерөөсөө биш, зүгээр ингээд та нарт хэрэгтэй хамтдаа гоё хилээ сураад хамтдаа сайжрыг. Тийм болохоор энэ application ыг татаж Nova AI гэдэг English Tutor application ыг татчаад тэгээ энэ кодыг ашиглаарай, guys. Тэгэх юм бол бас нэг хэдэн төгрөгөнд бас хаа юм бит, тийм ээ, нэг 5000 байсан бол 4000 болгоод мянган цаашин салтаалаа, тийм ээ, тэрийгээр гоё зармаг аваад иддэг ч юм лүү, тийм ээ, гоё. Тийш төвчнөө ингээл англи сургалтанд яваал идэг, яваал идэг, present simple, past simple гээл тэгэл ерөөсөө өөр юм байхгүй. Гэтэ одоо хуудууд англи хэлний сургалтанд ер нь одоо яваад тэр бол юм сурчаад байна шүү дээ ер нь. Одоо ингээл үе ингээл 10 жилээс хойшоо л би бол 5 6 дугаар ангиас хойшоо л present simple, past simple залгасан. Тэр ерөөсөө ямар ч хэрэггүй байсан. Бүгднийг нь одоо ингээл өөрөө л аяндаа ингээд хичээгээ сурдаг юм байлээ. Тэрнээс биш дэвтэр дээр past simple, present simple гэдэг сурдаг юм байл шүү, guys. Тийм, тэгээд тэгээ Nova application ы update үүд нь бүр амар гоё. Бид хоёр одоо Баян байнга хөгжиж байгаа. Амар хөөрхөн тоглоом болцсон юу. Тэр ингээ мэддэг хүчин гарч ирээ тэрийг ингээд монголоор гарч Зөв дуудах юм бол. Англиар хэлдэг ч юм уу те. Тэр сонирхолтой сонирхолтой юмд гарч ирэнгүүт хүн нөгөө нэг амар юу байд юм бэлээ. Сонирхож тоглолт юм бэлээ. Тийм, тэгээ би бүдэг бас тэр нөгөө үг зөв дуудаад нөгөө ингээд дээрээс тоглоом нь айгүй хөөрхөн, дээрээс нь ингээд үг бууж ирэн заяа. Тэр үгийг нь англиар орчуулаад зөв дуудаад хэлэх юм бол ингээд үргэлжлүүлээ явдаг. Хэлж чадахгүй тэр үгээ унгаачих юм бол хожигддаг. Тэгээд бүдэтэй бас Ой байж бас намайг дандаа юм шалгалтууд. Guys, oh my God. За, тэр ч яг. За, тэгээд амар гоё хэрэгтэй application ыг ер нь аль эртнээс ингээд хилээд яриад байгаа. Тэгээд эртнээс ч гэжтэй тэгээд бид хоёр та нарт англи хэл зааж өгч чадахгүй, бид хоёр та нарыг турааж чадахгүйгээс хойш одоо ядаж хэрэгтэй юм аа яа л да. Өөрсдөө ашиглаж байгаа юмнуудаа. Тийм. За, тэгээд Nova AI ашиглаад англи хэлээ сурангаа Арвагийнхаа тураадаг application ыг ашиглаад сайхан тураад ганган сайхан хүүхнүүд, бүсгүүчүүд, залуучууд болцгоё. Тэгэд нэр өгдөд талах малах идэхийг хүсэхгүй байх юм бол та нар бафла хийж идээч. Би бүр хилээл энэ 3 хугацтай бафл. Guys, guys, бас амар гоё. За, бид хоёрыг та нар мэднэ. Одоо ямар амар их баарыг иддэг вүлээ. Энийг үнэхээр бүр user experience заяа, одоо нөгөө хэрэглэгчийн туршлагаас үндэслээд идээд үзэхэд амар гоё өөр ингээд олон амттай заяа та нар. Тэгээ 2 грамм sugar тай, нэмэлт sugar байхгүй заяа. За, байж бид хоёр ингэдэг штэ, та нар мэдэж гин үү? Асар их одоо амттай юмны хүсэлтэй, хэрмэлцэлтэй, тэгтээ турах хүсэлтэй хоёр хүн байгаа даа штэ. А тэгээ бид хоёр одоо өмнө яадаг байсан гэхээр ер нь амар их протеин барнуудыг ингээд туршиж үзээд Тэрэнд ингээд бид хоёр асар их мөнгө үрсэн заяа. Тэгээ хамгийн ингээд сүүлд нь нэг та өмнө мэдж байгаа ш нэг цэнхэр сав ууттай протеин барыг олоод тэгээ тэрийг бид хоёр бараг 2 жил идсэн. Тэгээ сүүлд тэрнээсээ хашраад хаширсаа идээд Тэрийг бид хоёр яаж турхтаа иддэг вэ гэвэл яг ийм юм идмээр санагдаад байдаг, амттай юм ингээ өлсөөд идэг, тэгсэн ирний турмаар байдаг, дэглэмтэй байдаг үе идэг шүү дээ. За бид хоёр бол дэглэмээ бариад турах хоол идээд явна. А тэгтээ кофетойгоо өдөрт нэг баар заавал иддэг. Тэгээ тэр баар идэх цагаа бүр ингээ хүлээдэг. Тэр ингээд өдрийн хамгийн гоё цаг. Өөрт чи ингээд гоё reward буюу ингээд гоё шагнал шиг санагдлаг заяа. Тэрийг ингээд идэнгүүт амар гоё. Тэгэл энийг идсэн бах тэр чинь нөгөө нэг амар хүсэж байгаад идэж байгаа учраас ингээд гоё хүсэл ханчдаг болохоор ингээд Тийм, тэгээд тэр цэнхэр баар маань болохоор амар гоё ч гэсэн ингээд бид хоёр бүр хашраад тэгсэн чинь за энэ бол манайхаа юу promotion тэгтээ бид хоёр хизээч нөгөө өөртөө ингээд нэг эргэж үзээгүй дургүй юм аа. Дургүй юм аа та нарт рекламдахгүй. Би энийг за та нар зүгээр л хэрвээ та нар аваад та нар таалагдахгүй байвал тэрийгээ зүгээр надаа явуулчихаа би мөнгөөр нь чамаас худалдаад авъя гэдэг амлалтыг өгж ийн заяа. Тэгээд пүүдэ гэд энэ promotion юуг ашиглаад та нар 20% хөнгөлүүлж аваарай. Тэгэх юм бол бүр хамаагүй амар их хөнгөлөгдөн заяа. Тэгээд дотроо юм амар олон юутай энэний амт нь бүр юу амар гоё заяа. Тэгээд энэ peanut butter-ын дургүй, энэний энэ хүртэл амар гоё. Тийм. Тэгээ манайхаараа энэ бид хоёр энэний одоо өөртөө эхлээд бид хоёр пүүдэд бэлэг явуулаад тэгээ бид хоёр хэрглэж үзээд бүр үнэхээр амар таалагдаад тэгээ дахиж олон бүтээгдэхүүнүүдийг нь хэрглэж үзье гэсэн чинь бид хоёр бүр амар таалагдаад тэгээ одоо бид хоёр та нар харж байгаах дараа нь одоогор 4.5 кг жин хайсан байгаа. Миний жин бол 63 кг-д хүрсэн. Одоо миний 28 жил амьдэрсэн түүхэн дэх одоо рекордыг эвдсэн байгаа. Тэгээд тэр нөгөө нэг ядарч банштаатай буузаад дарвал хажууд нь цөвөн гар салаад хийж идээд тэгээд юм. Тийм, идээд дараа нь ингэж бараг л 64 кг болсон. Тэгээ одоо бол ингээд 5-ын тооргоо буцаад ороод турсан байгаа. Гэхдээ стил бол энэ баараа бол идээд тэгээд бусад ингээд хоолнуудаа ингээд идээд ингээд яваад турж байгаа. Тийм болохоор бас бид хоёрын нэг нууц амттай юм идэнгээ одоо тэр өлсөх гоё юм гоё юмар өлсөх мэдрэмжээ баараар дараад тэгээд ингэж турдаг. Хүмүүс хит юм хасаад ингээд хүмүүстээ ингээд амар хүслээ ингээд бүр аваар болж байгаа нэг идэнгүүтээ бүр замбраагүй дээ. Тэгээд ямар ч ингээд үр дүнгүй тэгээд өөрөөгөө ингээд жигшээгээ ингээд яваад байгаа байхгүй юу? Тийм, тэгээд тийм байна. Энэ бол баар бол рекламд үнэхээр яг бардан байгаа болохоор би та хэдэд реклам шүү. Тэгтээ бол үнэхээр 100% одоо сэтгэл ханамжтай реклама гэдгийг хэлж байна. Тэгээд дараа бишээ пүүдэ 1 гэдэг promotion кодыг ашиглаарай. Тэгээд за 3 амар гоё юм хэлж өглөө шүү. Баар, тураадаг application, англи хэлээ сурдаг application. За тэгээд одоо түрүүний соршин яншчлаа. Тэгээд харин тийм яаш яаш дуусчих юм бэ? Нэг ч амрууш явчихна. Тэгээд хашчлаа. За за. Пүүдэ бол яг та угаасаа ийм сайхан нарийнхан сайхан цэмбэг рүү улам гоё зүгээр авч байгаа. Байж байгаа л энэ турхаа гэж одоо үгүй шүү дээ бас та нар хөөе алхах хэрэгтэй. Би одоо өдөрт 10-аас 20 мянга алхах. За тэгээ тийм байх. Тэгээд дараагийн бичлэгээр бид хоёр яг бүр та нарт яг өдрийн туршид юу иддэг үү, идээд тэгээд өмнө ямар байгаа яаж юу хийдгүүгээ одоо ингээд яг нэг турах бичлэг одоо бид хоёрын турах арга барилын бичлэгийг оруулна. Гэтэ тэр бол хизээч лавга хүүгээрээ дасгалжуулаад тэгээд ариун аппликейшн бас ашиглаад тэгээд өөрсдийнхөө мэдлэгэн дээр үндэслээд ингээд бичлэг оруулна. Одоо юу гэх юм агаагаасаа бүр үндсэн зөвлөгөөнүүдээ аваад тэгээд ингээд бид хоёр чинь нэг өөртөө нөгөө нэг худлаа ингээд явсаар хагаад нэг мэдгэдэггүнтэй болсон байгаа шүү дээ. Тухайн нэг эрүүл мэндийн эн чинь нэг дор жин хаяхтаа биш гол нь ингээд эрүүл тогтмол ингээд жин хаях нь айгуу чухал юм билээ. Тэгээд ариун аппликейшн болохоор нөгөө нэг калори малар нөгөө хэмжигдэхүүн зүйлсүүдээ ингээд одоо баримжаалаад гэх юм уу track хийгээд явж байгаа. Тэнгүүт ингээд агаагаасаа бол ингээд үндсэн зөвлөгөөнүүдээ ингээд бас аваа явдаг байгаа. Бид хоёр чинь юм бүхнийг хостуулж 9 сайхан төгөлдөр зүйлийг үүсгэж хорвоогийн гэлээ. Тэгээ бүх хүн одоо бид хоёр шиг ахтай биш. Оо, тийм болохороос ариун аппликейшн гарч ирсэн бах. Оо. Би баг агааг санаадах юм гэдэг. Тийм. Тэгээ танаас манай агаа бас удахгүй ирнэ. Тэрийг нууцаас адилчий. Одоо дарааг будыг анхтай биш. Манай агаа чи бүр битээрээс хөгжилтэй гэдэг юм чи яах юм. Тийм. За манайхан тэгээд амар сонирхолтой олон юм хийж туршсан өглөө байлаа. Ямар олон юм жон жон гэж байлаа бүр. Харин тийм. Бүр ингэ хөлс чи бүр ингээд янгичлаа. За тэгээд дараа бүдээ найлуулах л тэгээд бас та хэдийн нэг худлаа хүний юм рекламдчихгүй. Тэгээд рекламд бол бас нэг нүүр бардам юм хилчих гээд л хэрэгтэй. Нэг өдөр салаад идсэн дараа. Үздэг шүү. Тэгээд тэгж хичээдэг шүү. Тэгээ манайхаа бичлэгтэйгээ хамт байж үргэлж бит хоёроос бичлэгээ нэхэж ингэж бит хоёрыг урамшуулж Байгаарай. Байгаарай. Тэгээ тэгдэг Өдөрт- баярлаа. Өдөрт заавал дасгал хийж байгаараа, эдсэн хоолоо битгий ингээд хэвтэж шингээгээрээ, заавал хөдөлгөөн хийж байгаараа, guys. 10 км дотор газар байвал манайхан зүгээр л алах. Юун автобус, метронд суугаад тэгэл ингээд Одоо- амьдралын цагийг үрээд Машин тийм зүгээр гоё хөнгө өөртөө эвтэйхэн пүүз өмс, өөртөө эвтэх хувцас өмсчих. За, тэгээд нэг эвтэйхэн мөрий чинь өвдөхгүй сайхан өргөн сайхан цүнхээ өрөөд бүх юмаа чихээд чивчээ зүгээд алах заяа. Зүгээр л бит хоёрын хамгийн best зөвлөгөө бол тэрэн. Тэгээд 5-6 км бол өстой тогтмол шүү, guys. Тийм, За, за. ингээд эрүүл мэндийн бичлэг болоо хурчих юм шиг баг ийм амар замбаргүй хоол иж ижсэн. Эн чинь бол ингээд бит хоёр урсгалт гой сонирхолтой л байлаа. Тэгээд дараагийнхаа бичлэгээр уулзлаа. Тэгээд та нар бас иймэрхүү бичлэг үзмээр байна уу? Ямар байна? Түр бабай гэхээр л юм яриад байгаа. Бэж та ямар бичлэг бит хоёроос юу хүсэж байна? Comment хэсэгт бас ингээд бичээд өгөөрэй. Тэгээд Үлдээгээрэй, guys, guys. Тийм, тэгээд 1 2 3 и би нэнэ. Би нэнэ шүү дээ. За, бит хоёр нэнэ. За, Ямар нэг хамаатай. За, би нэнэ 1 2 Би 3. хоёр. За, бит хоёр. За, За, 1 би 2 хоёр. За, 1 2 би хоёр нэнэ. Тэгээд бичлэгтэйгээ хамтсан баярлалаа, guys. Bye. Та бушин бичлэг авчихгүй миний ингээд нош удирдлаггүй уушаад байна.